Өнөөдөр ариун намрын баяр, майхан баяр болж байна. Өнөөдөр та бүхэнтэй хамт бүгд дэлхий дээр ирэх сорилт гэсэн сэдвээр майхан баярын утга учирын талаар судлая. Дэлхий бий болсноос хойш өнөө хүртэл дэлхийн хүн бүхэнд нөлөөлж байгаа коронавирус шиг том сорилт урд өмнө нь болж байгаагүй гэж хүмүүс ярьцгааж байна. Тиймээс өнөөдөр бүгдээрээ дэлхий дахинд ийм сорилт ирэх үед Бурхны ард түмэн юу анхаарах ёстойг, итгэлийн ямар замаар алхах ёстойг тунгаацгаая. Бурхны зааж өгсөн үннийг дагаад коронавирусын нөхцөл байдал дундаж Бурхны энгэрт нэг сүнсч болов хөтлөөд хамтдаа Тэнгэрийн хаанчлал мөнхийн их нутагтаа буцах хэрэгтэй юм. Илчлэл 3 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлээс харъя. Дэвчээр минь үгийг шийс сахисан учраас би бас чамайг сорилтын цагаас буюу газар дээр нутаглагчдыг сорихоор бүх дэлхий дээр ирэх гэж буй тэр цагаас хамгаалах болно. Би удахгүй очино. Хэнд ч дитмээ алдахгүй тулд өөрт буйгаа бат сах. Ялагчийг би Бурхныхаа сүмд багна болгоно. Тэр цаашид тэндээс гарахгүй. Би түүн дээр Бурхныхаа нэр, Тэнгэрээс Бурхнаас минь буун ирэх шинэ Иерусалим буюу Бурхныхаа хотын нэр болон өөрийн шинэ нэрийг бичнэ. Чуулгануудад сүнс юу айлдаж буйг чихтэн сонсохтун гэжээ. Өнөө үед дэлхий дээр бууж байгаа энэ гамшиг дэлхийн бүх хүнд нэгэн зэрэг тохиолдож байгаа нэгэн томоохон сорилт гэж хэлэхэд болно. Библиэд ч сорилтын талаар их тэмдэглэсэн байдаг. Итгэлийн амьдралд ч бас энэ сорилт гэдэг үгийг их хэрэглэдэг. Энэ ишлэлээс харахад сорилтын цагийг даван гарч сорилтыг ялсан хүмүүсийг Бурхан яана гэсэн бэ? Бурхныхаа сүмд багна болгоно. Ялагч хүмүүсийг багна болгоно. Тэд Тэнгэрээс буун ирэх шинэ Иерусалимийн нэр ба Христийн шинэ нэрийг зүрхэндээ хадгалж байгаа хүмүүс гэж бидэнд ухааруулж байна. Сорилтыг ялсан хүмүүс л хийж чадах зүйл бий. Үүнийг Бурхан Библиэд ингэж тэмдэглэсэн байна. Одоо алхаж байгаа энэ сайн мэдээний замаа 3500 жилийн өмнөх Мосегийн үеийн түүхээр толдон харвал цөлийн 40 жилийн амьдралд тулгарч байсан сорилттой адилхан. Израиль ард түмэн дундаас сорилтанд унсан хүн бий. Сорилтыг даван гарсан хүн ч бий. Сорилтыг ялж амьдрсан хүн ч бий. Израильчуудын цөлийн 40 жилийн амьдралыг бидний итгэлийн цөлийн амьдралтай харьцуулж үзэж болох юм. Зөгнөл ба зөгнөлийн бэлэлтийн холбоо хамаарлыг үүнээс бид хангалттай ойлгож болно. Цөлийн 40 жилийн амьдралд хорон мөч бүр Израиль ард түмэнд тулгарсан алив нөхцөл байдал нь өөрөө сорилт байсан. Бурхан зарим үед тэднийг номготгож, заримдаа өндөр түргэмжилж, заримдаа өлсгөж, заримдаа ариун их хоол хүнсээр хангаж, заримдаа Израильчуудаас илүү хүчрхэг улс оронтой дайтуулж, заримдаа ялах магадлал огт байхгүй тулдаанд ч тэднийг ялалтанд хүргэж байсан. Үе олон нөхцөл байдал өмнө нь тавьж, Бурхан хамт туулж байгаа цөлийн замд заавал ялалт байгуулна гэдгийг үргэлж хэлж, ухааруулсаар байсан. Мөн Бурхны үгийг ном ёсоор нь дагаж мөрдөх юм бол амлалтын Канаан нутагт гарцаагүй орно гэдгийг ч бас сорилт гэх нөхцөл байдлаар дамжуулан Бурхан тэдэнд байнга зааж сургасаар ирсэн. Тэгвэл 3500 жилийн өмнөх түүх рүү эргээд нэг харъя. Цөлийн 40 жилийн амьдралд альва нөхцөл байдал нь сорилт байсан шиг биднийг итгэлийн цөлийн замаар алхах явцад короноч бай, амьдралын санаа зовнилч бай.
Иймэрхүү олон хүчин зүйл дохино. Эдгээр нь Тэнгэрийн хаанчлал явах замд бидэнд тулгарч болох нөхцөл байдал юм. Хорон мөч болгонд бидэнд өгөгдөх нөхцөл байдал нь бидний ялах ёстой сорилт гэдгийг Библи бидэнд мэдүүлж байна. Дэдхүүл 8 дугаар бүлгийн 1-р ишлэлийн сургаалыг харъя. Өнөөдөр миний та нарт тушааж буй бүх тушаалыг та нар ёсчлон даг. Тэгвэл та нар амьд явж, олширч, эцэг өвгдөд чинь эзний тангаргалсан тэр газарт орж, түүнийг эзэмших юм. Эзэн бурхан чинь чамайг энэ 40 жилийн турш цөлд удирдсан бүхэл зам мөрийг дурсан сан. Энэ нь чиний зүрхэнд юу байсныг, тухайлбал тушаалыг нь дагах эсхийг чинь мэдхийн тулд мөн чамайг номготгож, шалгаж, сорихын тулд байсан юм. Хүн зөвхөн талхаар бус, харин эзний амнаас гарах үг бүрээр амьдрдаг гэдгийг чамд ойлгуулахын тулд тэрээр чамайг номготхон, чамайг үлсгэж, чиний мэддэггүй, чиний эцэг өвгөд ч мэддэггүй байсан маннаагаар чамайг хооллож байсан. Энэ 40 жилийн турш чиний өмссөн хувцас элэгдээгүй. Чиний хөл цэврүүтээгүй. Эцэг хүн хүүгээ хүмүүжүүлдэг шиг эзэн бурхан чинь чамайг сахилгажуулж байсныг зүрхээрээ ухаар. Тиймээс түүний замаар явж, түүнээс эмээхийн тулд чи бурхан эзнийхээ тушаалыг сах. Бурхан эзэн чинь чамайг сайхан газарт аваачиж байна. Тэр газар нь хөндий толгодоор гол горих, булаг шанд урсдаг, буудаа, арвай, усан үзэм, инжир, анар жимсний орон, чидүүний тус, зөгийн балны орон юм. Чи тэнд эдэх хоол хүнсээр хомсдохгүй, юугаарч дутхгүй агаад, хад чулуун төмөр, толгодоос нь чи зэс малтан гаргах нутаг юм. Чи эдэд цадаад тэр сайхан газрыг чамд өгсөнд нь эзэн бурхнаа магтана гэжээ. Дэдхүүл 8 дугаар бүлэгт айлдснаас харахад бурхан цөлд 40 жил амьдрах хорон мөч болгонд нь Израиль ард түмэнд цуврал гэж хэлж болох үс нөхцөл байдлыг өмнө нь тавьдаг байсан. 3 дугаар ишлэлд чамайг номготгож гэсэн байна. Бурхан номготгох нөхцөл байдал ч өгсөн. Өлсгөж гэж айлдсанчлан өлсөх нөхцөл байдалд ч оруулсан. Чиний мэддэггүй, чиний эцэг өвгөд ч мэддэггүй байсан маннаагаар чамайг хоолж байсан гэж бичсэнчлэн бурхан маннаагч мөн өгсөн. Мөн 40 жилийн турш шинэ хувцас хийгээгүй. Засаж янзлаагүйч тэдний өмссөн хувцас нь элэгдээгүй. Ийм нөхцөл байдлыг ч бурхан тэдэнд өгсөн. Цөлийн 40 жилийн амьдралын алим нөхцөл байдал тэр чигтээ сорилт байсан. Заримд нь ийм нөхцөл байдал таагүй. Заримд нь өөр нэг юм тухгүй. Нөгөө нэгэнд нь өөр бас нөхцөл байдал тэднийг тухгүй болгож байжээ. Бас зарим тохиолдолд бурхан тэдэнд хальж балгасан их зүйл өгдөг байсан. Бурхан заримдаа ихийг, заримдаа багыг өгнө. Тэднийг тав тухгүй байдалд байлгаж, заримдаа дэндүү ая тухтай байдалд байлгана. Бүх дэлхий дээр ирэх сорилтын үед ч адилхан. Бид ч одоо тиймэрхүү нөхцөл байдалд байгаа гэдгээ ойлгож, зөвгөнлийн нэгэн хэсгийг сайтар ялан гарах ёстой. Коронавирусыг бид зөвхөн анагаах ухааны мухардмал байдал төдийхнөр авч үзэх ёсгүй. Бурхан хожим дэлхий дахинд ийм сорилт ирэх болно гэдгийг зааж мэдүүлсэн учраас цөлийн 40 жилийн амьдралын хорон мөч болгонд Бурхан ард түмэндээ юу зааж өгөх гэсэндээ тийм байдалд оруулсныг одох хэрэгтэй. Бурхан тэднийг номхотгох нөхцөл байдалд ч оруулсан. Зарим үед хоол хүнсгүй байдалд ч оруулсан. Зарим үед маннаагч арвин ихээр өгсөн. Тэд манна эдсэн ч гэсэн бүгд өгсөн биш үү. Түүний шалтгаан нь хүн зөвхөн талхаар амьдрдаггүй. Хүн төрлөختөн зөвхөн ходоодоо дүүргэх хоол хүнсээр л амьдрч чадахгүй учраас Бурхны өгөн хоол туйлаас хэрэгтэй. Эдгээрийг л тухайн нөхцөл байдлаас ухаарч авч суралцаасаа гэсэндээ Бурхан өдөр тутмын хоол хүнсийг буулган өгч усгүй ангамл газраарч хөтөлж байжээ. Энэ мэт олон нөхцөл байдлыг бий болгож тавьсан гэсэн байна. Тэгээд эцэст нь чиний зүрхэнд юу байсныг,
Шиний итгэл ямар байгааг Бурхан мэдхийн тулд байсан гэж бичсэн. 1-р Петр 5-р бүлгийн үгнээс харвал одоо үе нь диавол хэн нэгнийг залгихаар хайж архирах арслан мэт гитэн явж байгаа үе гэж бий. 1-р Петр 5-р бүлэгт юуг онцолсон бэ гэхээр итгэлийг онцолсон. Та нар бат итгэлээрээ түүнийг эсэргүүц гэж бий. Тиймээс итгэлдээ бат цогсохын тулд илтгэл тавих дасгал хийж онлайнаар танилуудаа ар гэрийнхэндээ тунхаглаж Бурхны үг судлахад залхуурахгүй тулд хүн бүр одоо их хичээцгээж байгаа. Бүх дэлхий дээр ирэх сорилтыг ялахын тулд шүү дээ. Зарим сул дорой ухаан суугаагүй гэр бүлүүд Бурхан биднийг амраах гэж ийм нөхцөл байдал өгсөн юм байна гэж буруу ойлгож байгаа мэт. Гэр бүлүүдээ Бурхан Илчлэл 2-р бүлгийн 10-р ишлэлд Тэнгэрийн хаанчлал явахын тулд үхэл хүртэл үнэнч байх ёстой гэсэн байдаг. Бид амар тайван, ая тухтай амьдралаар л амьдарч байгаа бол өөрсдийн сүнсээ аюулд орсон байна гэж бодох хэрэгтэй. Тиймээс энэ майхан баярын тунхаглалын наадмаар танилуд, найзууддаа тунхаглацгаая. Нүүр нүрээ харж уулзах боломжтой нь уулзаад, уулзах боломжгүй нөхцөл байдал байгаа бол онлайнаарч болов ар гэрийнхэндээ тунхаглаж, найз нөхөд, таньж мэддэг хүмүүстээ сайн мэдээг хэлж мэдүүлцгээе. Бурхан үргэлж ямар нэг хүнд хэцүү нөхцөл байдал өгөөд тэр нөхцөл байдлыг хэрхэн ялж тэсэж гарахыг маань хардаг. Бурхан анхнаасаа л ус ихтэй газраар Израилаар түмнийг хөтөлсөн бол ус салга гэж тэд гомдлохгүй байх байсан. Бурхан хоол хүнс элбэг дэлбэг газраар тэднийг хөтөлсөн бол эдэх юм алга гэж тэд Бурханд гомдлохгүй байх байсан. Гэсэн ч Бурхан тэдний хаяа ямар нэг юмар дутааж тав тухгүй нөхцөл байдалд оруулсан. Тийм нөхцөл байдалд ч байлгаж үздэг. Хоол хүнсгүй юм чинь одоо өлсөж өгөх юм байна гэж бодоод найдвар тасарсан хүн бий. Тэгээд тэд гомдол дургуутслын үг урсгаж гарна. Гэр бүлүүдээ дэлхий дахинд ямар ч сорилт өгөгдсөн энэ майхан баярын тунхаглалын наадмаар бид өөрсдийгөө Бурхны үгэн сүнсний хоолоор дүүргэж зөвхөн Бурханаас л эмээж Тэнгэрийн хаанчлалыг чиглэн урагшлах хэрэгтэй юм. Цөлийн амьдралаас бидний сурах ёстой зүйл бол энэ байгаа юм. Илчлэл 3-р бүлэгт газар дээр нутаглагчдыг сорихоор бүх дэлхий дээр ирнэ гэж бий. Бид ямар ч нөхцөл байдал байсан Бурхныг орхиж үгийг нь мартах ёсгүй. Бид майхан баярын үед амьдарч байгаа учраас энэ майхан баярын тунхаглалын наадмаар сайн мэдээний үгийг хараахан сонсоогүй хүмүүст тунхаглахыг бүгдээс нь хүсэх байна. Дэдхүүл 28-р бүлэг рүү явцгаая. 28-р бүлгийн 1-р ишлэл. Хэрв чи өөрийн бурхан эзэнд дуулууртай байж, миний өнөөдөр чамд тушааж буй, түүний бүх тушаалыг хичээнгүйлэн дагаж мөрдвөөс, эзэн бурхан чинь чамайг газар дэлхий дээрх бүх улс үндэстний дээгүүр өндөрт тавина. Хэрв чи өөрийн бурхан эзэнд дуулууртай байвал, энэ бүх ёроол чам дээр бууж, чамд хүрнэ. Чи хотод ч өрөөгдөн, хөдөөд ч өрөөгдөн. Биеэ чинь төрөх үр хүүхэд, газрын чинь ургац, мал амьтдын чинь төл, үхэр, хоньны чинь төл өрөөгдөн. Чиний сагс, талах хэсэгдэх сав өрөөгдөн. Чи орохдоо ч өрөөгдөн, гарахтаа ч өрөөгдөн гэжээ. Энд дуулууртай байвал гэж байна. Дуулууртай байх гэдэг нь ямар ч нөхцөл байдалд Бурхны үг сургаалыг ном ёсоор нь дагаж мөрдөн гэсэн утгатай баха. Зарифатын бэлэвсэн эмэгтэйд хүүтэйгээ хоёулаа бин хийж идээд цаашдаа өлсөж үхэх сүүлчийн үлдсэн гурилал байсан. Гэтэл Илия ирээд бин хийгээд над руу авчир гэдэг. Хүүтэйгээ хувааж идээд энэ насны амьдралаа дуусгая гэж байхад нь тэр сүүлчийн үлдсэн хоолоо надад авчир гэдэг. Яаж ч бодсон энэ байдал Зарифатын бэлэвсэн эмэгтэйн хувьд асар хүнд сорилт байсан.
итгэлийн сорилтолтой, гэвч үгэнд нь дуулууртай байж Илияд бин хийж өгсөн. Тэгэхэд ургац хурааж авах нөхцөл байдалтай зологтлоо гэрт нь байсан тостой домб хоосроогүй. Савндах гуриланч дуусаагүй. Ийм их ивэл хүртсэн шүү дээ. Бидний эргэн тойронд болж байгаа бүхэн бидний сорилт, итгэлийн цөлийн замд хүн бүрд өөрөөр сорилт бий. Сорилт дэлхийн бүх хүний дээр ирж бүгдийг нь сорно гэж бий. Тиймээс 28 дугаар бүлгийн 1-р ишлэлд ч бас Бурхны үгэнд дуулууртай байж гэж байна. Дуулууртай байж ямар ч байдалд бүхнийг Бурхны үгийн дагуу зохицуулж сурах хэрэгтэй. Хоол хүнсгүйдээ, идэх юмгүйдээ дуулууртай байж чадаагүй, цаг зав гараагүйдээ чадаагүй гэх мэт шалтак хэлхийн оронд дуулууртай дагах гэж хичээвэл Бурхан хизээд зам нээж өгнө. Коронавирусын үед ч гэр бүлүүд ууггүй үр жимс гаргаж байгаа мэдээ өчигдөрч өнөөдөр ч ирсээр байна. Болно гэж боддог хүн байхад болохгүй гэж боддог хүн бий. Бурхны үгийг хэрэгжүүлдэг хүн байхад хэрэгжүүлдэггүй хүн бий. Бурхан ямар нэгэн нөхцөл байдал өгөөд ийм нөхцөлд хэн нь миний үгийг дагаж мөрдөх нь үү? Хэн нь дагахгүй байх нь үү гэдэл ажигладаг. Бид бүхэн майхан баярын тунхаглалын хоногудаар олон цэвэр буудаан үр жимс гаргаж бүх дэлхий дээр ирэх сорилтоос ялагч болон тодрох хэрэгтэй юм. Дэлхий даяар ирэх сорилтын талаар Лук 21-р бүлэгт Есүс ийн анхааруулсан байдаг. Лук 21-р бүлгийн 34-р ишлэлээс харъя. Хэд идэж уух явдал, согтуурал болон бас ямар сэтгэл төрнө гэсэн бэ? Амьдралын санаа зовнилоор зүрх яана гэсэн бэ? Дарамтлагдана гэсэн байна. Та нарын зүрх дарамтлагдахгүй тулд болгоомжлох тун. Тэрхүү өдөр хавх буух мэт та нар дээр гинэт ирнэ гэжээ. Бурхан идэвхтэй тунхаглал гэсэн. Гэхдээ нөхцөл байдал ийм байгаа юм чин тунхаглахгүй байсан ч зүгээр дээ гэж өөрөө өөрийгөө тайвшруулдаг хүмүүс Бурхны үгийн дагуу амьдрах биш. Нөхцөл байдалдаа уусан амьдарч байгаа хэрэг. Хоол хүнс байхгүй юм чин идэх юм алга гэж гомдлох нь мэдээж хэрэг л дээ. Гэхдээ цөлийн 40 жилийн амьдралд гомдолсон нь тэдний ямар үр дагаварт хүргэснийг бодох нь чухал. Нөхцөл байдалдаа автаад байсан учраас Канаан нутагт орох зам нь тэр чигтээ хаагдчихсан. Израиль ард түмэн цөлийн амьдралаа эхлүүлсэн эхний өдрөөс нь л Бурхан тэдэнд Тэнгэрээс манна буулгаж уух усыг нь ч хангалттай их өгч чадахгүй байсан уу? Гэвч Бурхан тэднийг янз бүрийн нөхцөл байдалд байлгаж тэдний үүсээр итгэлтэй эсхийг нь ажигласан. Тэгээд итгэлтэй, итгэлгүй хүнийг ялгасан. Яг л Гидеоны 300 дайчныг сонготлоо. Бурхан 32 мянган Израиль ард түмнээс баг багаар нь ялган шилж сонгож авсан шиг. Айж сүрдэж байгаа хүмүүс нь буц гэхэд 22 мянган хүн буцдаг. Тэгээд Бурхан ус руу дагуулan аваачиж ус уулга гэдэг. Ус ууж буй байдлаар нь дамжуулан Бурхан тэдний сэтгэлийг өнгийн харсан. Тиймээс Есүс ч бас хит идэж уух явдал, согтуурал болон амьдралын санаа зовнилоор та нарын зүрх дарамтлагдахгүй тулд болгоомжлох тун. Тэрхүү өдөр хавх буух мэт та нар дээр гинт ирнэ. 35 дугаар ишлэл. Энэ нь газрын бүх гадаргаар нутаглагчдын дээр ирэх болно. Харин хүний хүүгийн өмнө зогсох, мөн болох гэж буй бүхнээс зайлсхийх, хүч чадалтай байхын тулд залбирч ямагт сэргэг байх тун гив гэжээ. Бидэнд өгөгддөг аливаа нөхцөл байдал нь өөрөө сорилт гэдгийг заавал санаж явцгаая. Иохан 13 дугаар бүлгийн 7 дугаар ишлэлээс харъя. Есүс хариулна. Чи миний юу хийж байгааг одоо мэдэхгүй. Харин чи хожим ойлгоно гэлээ гэжээ. Яагаад ийм үг айлтсныг дараа нь зайлшгүй ойлгох болно гэсэн байна. Гэр бүлүүдээ Бурхан яагаад бидэнд Бурханы үгийн дагуу л хий.
сургаал хүслийг нь дагаж айлддгийг бид ойлгох хэрэгтэй. Бид 4 хэмжээст, 5 хэмжээст сүнсний ертөнцийн зүйлийг мэдэхгүй болохоор бүхнийг мэддэг Бурхан надад итгэдэг бол миний хэлснээр хий. Тэгсэн үед сүнсний ерөөл чам дээр буух эсхийг харна гэдэг. Одоо дэлхий даяараа коронавирус гэх том сорилтоос болж өдөр тутмын амьдрал нь ч хязгаарлагдаж чөлөөтэй байж чадахгүй. Мөрөглөөс сэтгэл амар цуглаад тэмдэглэж чадахгүй байдалтай байгаа. Тэглээгээд Бурхны үгнээс холдон сүмд очихгүй болохоор итгэл суларч бүлээн болж байна гэж болохгүй. Харин ч бид ийм байдлыг ялж итгэлдээ бат цогсох хэрэгтэй юм. Сүнсээр харвал одоо маш аюултай байдалд байгаа. Яагаад ийм нөхцөл байдал бидэнд өгөгдсөн бэ гэдгийг мэдж тухайн нөхцөл байдалтай нүүр тулдаг хүнд бол юу ч асуудал болохгүй. Гэвч шалтгааныг нь мэдэхгүй хүн бол тухайн нөхцөл байдалд автаад тэрнийхээ тухайд шалтгаан гаргаж ирнэ. Нөхцөл байдлаар шалтгаалж байгаа нь сорилтыг ялж чадаагүй. Сорилтонд ялагдсан хүмүүсийн тавьдаг тайлбар юм. Цаашид үүнээс ч илүү ноцтой зүйл бидэнд тулгарч магадгүй. Хэрэв Бурхан коронагийн үед та нар тунхаглаа зогсоо гэсэн бол бид зогсоох хэрэгтэй л дээ. Харин тэгж айлдаагүй бол бид ууггүй арга зам хайхан зүйтэй. Иохан 13 дугаар бүлэгт айлдсан Есүсийн үгэнд ч та нар одоо мэдэхгүй. Харин хожим яагаад тэгж хэлснийг ойлгох болно гэж бий. Матай 4 дугаар бүлэг рүү явцгаая. 4 дугаар бүлгийн 1 дугаар ишлэлээс харъя. Есүс тэгээд диавол сорогдохын тулд сүнсээр цул рүү хөдлөгдөв. Тэр 40 өдөр 40 шөнө мацаг барьсны эцэст үзжээ. Сорогч ирээд түүнд чи Бурхны хүн мөн аваас энэ чулуунуудыг талах бол гэж тушаа гэв. Гэвч Есүс хүн зөвхөн талахаар бус. Харин Бурхны амнаас гарах үг бүрээр амьдрна гэж бичигдсэн байдаг хэмэв. Тэгэхэд диавол түүнийг ариун хотод аваачин сүмийн өрөө дээр зогсоогоод түүнд хэрэв чи Бурхны хүн мөн юм бол доош үсэр. Учир нь тэрээр тэнгэр элч нартаа шиний талаар тушаана. Чамааг хөлөө чулуунд зогчихвээ гэсэндээ тэд гар дээрээ чамааг өргөөд явна гэж бичигдсэн байдаг шүү дээ гэв. Есүс Бурхан эзнээ бүү сорь гэж бас бичигдсэн байдаг гэв. Диавол дахин түүнийг асар өндөр ууланд аваачаад ертөнцийн бүх хаанчлал болон сүр хүчийг нь үзүүлээд хэрэв чи сүхрэн надад мөргвөөс энэ бүхнийг би чамд өгье гэж хэлэхэд Есүс зайл сатана Бурхан эзэндээ чи мөргөж зөвхөн түүнд үйлчилгэж бичигдсэн байдаг юм гэлээ. Тэгээд диавол түүнийг орхиход гэнэт тэнгэр элч нар ирж түүнд үйлчлэв гэжээ. Сатан Есүсийг 3 төрлийн нөхцөл байдалд оруулсан. 40 хоног мацаг барьсан Есүсийг махан биеийн хоолоор Сатан сорьсон. Хүн үлсвэл мэдээж гидсээ дүүргэх хоол хүнс хайдаг. Гэвч Есүс махан биеийн хоолноос илүү ямар хоолыг илүү бэлдэх ёстой гэсэн бэ? Бурхны өгөн хоол нь хүний иддэг хоолноос илүү чухал гэдгийг ухааруулсан. Хүн зөвхөн талахаар бус. Харин Бурхны амнаас гарах үг бүрээр амьдрна. Сатан Есүсийг Бурхны хүслийг дагаж чадахгүй болгох гэж янз бүрийн нөхцөл байдлаар сордог. Хэдийгээр Есүс үзсэн ч гэсэн өгсөн хариултыг нь хараарай. Яг одоо хэрэгтэй зүйл талахч гэлээ. Талхнаас Бурхны үгэн хоол нь илүү чухал гэсэн. Өлсөж байсан ч махан биеийн хоолноос сүнсний хоол нь бүрч чухал гэдгийг хэлж ухааруулсан. Есүс нөхцөл байдалд ганхах юм уу? Нөхцөл байдалд автаагүй. Тиймээс л сорилтыг ялсан биш гэж үү? Хоёр дахь сорилтыг харахад Сатан Есүсийг сүмийн орой дээр өндөр газар зогсоогоод доош үсэр. Та ариун Бурхан юм чинь тэнгэр элч нар ирээд хөлөө чулуунд зогчихвээ гэсэндээ таныг өргөөд явах биш үү гэдэг.
Сатан маш залжин аргаар Бурхны эрх мэдэл, Бурхны хүч чадалд итгэж чадахгүй болгох гэж махан биеийн нөхцөл байдлыг бий болгоход нь Есүс Бурхан эзнээ бүүсээр Бурхан бол хэн нэгнээр соригдох нэгэн биш гэж хэлдэг. Библиэд Бурханд итгээрэй гэж л байдаг болохоос Бурханыг сорь гэсэн сургаал ганц ч байхгүй. Гэр бүлүүдээ Сатан биднийг Бурханоос холдуулах нөхцөл байдал, Бурханы үгийг дагаж чадахгүйд хүргэх нөхцөл байдлыг цаг ямагт бидний амьдралд гаргаж ирдэг. Тэр болгонд нь бид сорилтыг ялж, ялагч болохын тулд тухайн нөхцөл байдалд автаад байж огт болохгүй юм. Тийм нөхцөл байдалд Бурхан яагаарэ гэж айлдсан бэ гэдгийг бид санаж явах ёстой шүү дээ. Есүс 2 дахь сорилтыг ч даван гарсанд Сатан 3 дахь сорилтыг тавьсан. Өөрт нь мөргвөл дэлхийн бүх яруу алдрыг өгье гэдэг. Библиэд юу гэж тэмдэглэсэн байдаг вэ? Бурханаас өөр юунд ч үйлчилж болохгүй гэж сургасан байдаг. Тийм баха? Бид зөвхөн Бурханыг л бодох ёстой. Бид зөвхөн Бурханд л мөргөж, Бурханд л үйлчлэх юм бол бүх дэлхий дээр ирэх сорилтыг ч бас хангалттай ялан гарах юм. Тиймээс Есүс Матай 4-р бүлэгт сүнсний хоол, махан биеийн хоол хоёрын аль нь илүү чухал вэ? Бурхан сорилтын субъект үү, итгэлийн субъект үү гэж айлтдаг. 3 дахь сорилтын тухайд Есүс Бурханаас өөр бусад зүйлд илүү үйлчлэх ёстой юу? Зөвхөн Бурханд л үйлчлэх ёстой юу гэж асуусан. Есүс Библиэд бичигдсэний дагуу л бүгдийг гүйцэтгсэн. Бурханы үгэн хоол нь илүү чухал гэж айлдаад, Бурхан бол бидний итгэлийн субъект болохоос сорилтын субъект биш гэдгийг ч зөвхөн Бурханыг л дагаж, мөргөж, үйлчлэл хэмээн 3 дахь сорилтыг ч Есүс ялдаг. Ингэснээр сорилтыг ялах жишээг бидэнд үзүүлсэн юм. Бид бүхэн Есүсийн айлдсан үгийг ном ёсоор нь дагаж чадвал энэ баярыг аль ч үеэс илүү үр дүнтэй, намрын баяр, майхан баяр болгож чадах юм. Матай 24-р бүлгээс нэг ишлэл нэмээд үзцгээе. 3 дугаар ишлэлээс уншъя. Түүнийг чидүүн ууланд сууж байхад шавнар хэдүүлэхнээ түүн дээр ирж, энэ нь хизээ болох вэ? Таны залрал болон үеийн төгсгөлийн тэмдэг юу байх вэ? Бидэнд хэлээч гэсэнд Есүсийн хариултыг нухацтай хараарай. Хэн нэгэн та нарыг төөрөлдүүлэх вэ? Болгоомжл гэжээ. Болгоомжлох хэрэгтэй. Тэгээд хуурамч Христэд бүү мэхлэгдгсэн. Энэ нь Есүсийн хэлсэн 2 дахь анхааруулга. Мөн үндэстнийхээ эсрэг, хаанчлалынхан эсрэг босох бөгөөд энд тэндгүй өсөглөн хийгээд газар хөдлөлт болно. Бас 9-р ишлэлийг харвал миний нэрээс болж та нарыг бүх үндэстэн үзэн ядах болно гэсэн байна. 10-р ишлэлд тэр үед олноороо бүдрэх бөгөөд нэг нэгнээ тушааж, нэг нэгнээ үзэн ядна гэсэн. Сорилтонд орсон хүмүүсийн онцлогийг Есүс хэлсэн байна. Үзэн ядах болно гэж байна. Үнэн дотор нэгнийгээ үзэн ядаж байгаа бол бид үүнээсээ хурдан ангижрах ёстой. Би одоо том сорилтонд оржээ гэж бодоорой. 11-р ишлэлд олон хуурамч иш үзүүлэгчид гарч ирж олныг бүдрүүлнэ гэжээ. 12-р ишлэлд ёс бус явдал өснө. Тэгээд бас хүмүүсийн хайрч хүрнэ. 13-р ишлэлд харин эцсийг хүртэл твцсэн нь ийм орчныг, ийм нөхцөл байдлыг тэсвэрлэж ялсан хүн нь аврагдах болно. Ялна гэдэг нь нөхцөл байдал болгонд уруу татагдаж, там руу чирвэл там руу чирэгдээд явахыг хэлдэггүй. Үргэлж Бурханы үг дотор байж, эцсийг хүртэл твцсэн нь аврагдах болно. Хаанчлын энэхүү сайн мэдээ дэлхийд даяар тунхаглагдаж, бүх үндэстэнд гэрчлэл болно. Тэр үед л эдгээр бүх нөхцөл байдал яагаад бидэнд өгөгдсөнийг сайн нэг ойлгоно. Одоо та нар мэдэхгүй ч харин хожим бүхнийг ойлгох болно гэж айлтсан байна.
Хайртай Сони бүх гэр бүл маань эцэг эхийн үгийн дагуу хаанчлалын сайн мэдээ Самар дэлхийн хязгаар хүртэл тунхаглагдах тэр мөчийг хүртэл илүү итгэвхтэй гүйж мөнхийн Тэнгэрийн хаанчлалд нэг ч хүн үлдэлгүй орж бүрэн төгс авралт хүрцгээхийг бүгдээс нь хүсээд өнөөдрийн сургаалаа өндөрлөө. Баярлалаа.